Залуу техникчдийн ард нь өсвөр үеийнхний чөлөө цагийг үр ашигтай өнгөрүүлэх, тэдний техник, сэтгэлгээ, зохион бүтээх авьяас чадварыг хөгжүүлэх, ажил мэргэжлийн баримжаа олгоход гол анхаарлаа чиглүүлэн ажилладаг юм. Техник загвар эрхлэн сонирхогчдын дугуйланд сурдаг нийслэлийн 23 дугаар дунд сургуулийн 6-гийн В ангийн сурагч Бадрах ингэж ярьлаа. Би өөрийн найз нөхдөд хамт тус ордны техник загварын дугуйланд 3 дахь жилдээ суралцж байна. Энэ хугацаанд бид автомашин ба усан онгоцны төрөл бүрийн загвар хийж сурлаа. Хүүхэд бидний техник сэтгэлгээг хөгжүүлэх талаар авч байгаа арга хэмжээнд хүүхэд бид баяртай байна. Зурагч Бадрах залуу зохион бүтээгч сэтгүүлийн нэрэмжит өсвийн техникчдийн улсын аварга шалгаруулах уламжлалт 3 дугаар тэмцээнд усан онгоцны катерын төрлөөр оролцож мөнгөн медаль авсан юм.